సంగతి Би өнөөдөр та бүхэндээ энэ боловсролын чухал гэсэн сэдвээр дээр Минерва төгсөл буюу өнөөдрийн олон нийтийн сүлжээнд болвол стартап гэсэн үг гэсэн юм нэрээр тодорхойлж байгаа энэ төслийн талаар танилцуулах хийя гэж бодсон байна. За энэ Минерва гэсэн үгний үүсгэн байгуулагч нь бол Бен Нилсон, Стивен Кослин гэсэн энэ хоёр хүн бол нийлж хэлсэн байгаа. За энэ сургуулийг байгуулах анх санаа бол Бен Нилсон бол өөрөө Пенсильваниагийн сургууль төгссөн. За ингээд бол Америкаар одоо кино судлахаар явсан байна. Ингээд ирэх хүн бол кино судлаж явж байхдаа бол хоёр орнод тань чигт нэг нь Аргентинд. Чилд очихдаа бол мань бол өөрөө яг тэр ферм дээр ажиллаад кино яаж үйлдвэрлэдэг сураад ингээд явсан. Аргентин явахдаа мань бол нэлээ ядарсан гэсэн учраас тэндээс бол гид аваад явсан. Өөрөөр хэлбэл бол одоо хөтлөж аваад явсан. За ингээд Америкт ирээд мань хүнээс за та одоо хэм зэрэг кино хийх сурдаа гэд чилийн кино хийсэн чинь мань чигтэй юм байгаа гэдэг. Аргентины тухай Америкт дээр мань хүн гэдэг төгөлцөө сайн ярьж чадахгүй, сайн усд ойлгож чадахгүй. Ингээд бол мань хүн боцсон. Угүй ээ нэг бол үгийг боловсруулах, үржүүлэх, дээд боловсруулах сурахад ирнэ. Энэ миний чийд явсан мар барил. Ингээд бол яг хөхтэй бол энэ Бен Нилсон, Мин Стивен Кослин гэдэг бол энэ бол Гарвардын сургуулийн декансан одоо бол Минерва юм одоо шинжилгээний хариуцсан декан ажиллаж байгаа. За ингээд бол Бен Нилсон бол өөрөө олон тодорхой хэмжээний бол бас компани байгуулаад ингээд тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтууд бол зараад бол бас нэлээд хөрөнгөтэй юм. За дээр нь маань хөлөөр босгосон. За хөрөнгө босгохдоо бол Beige Market тал тэгээд энэ чинь нэг анзаарах хэрэгтэй. Хөшөөрний хэддаас бол 3 удаан компаниас бол өргөдөгдсөн байна. Хэдтэй 3 компаниас. Ингээд бол энэ бол 70 сая доллар басгаад. Ингээд бол энэ Минерва төслийг эхлүүлсэн. За уг төсөлд бол оролцоход бол дараах өсөлт бол оролцсон гэж харагдсан. За ингээд бол Харвард гэсэн бол яг нарийн сан бас. Небраска мужийн сенатор гэсэн. За энэ төсөлд бол оролцоод бол энэ Минерва төслийг бол 2011 онд бол эхлүүлсэн. За ингээд Минерва их сургууль гэдэг нь Минерва стартап гэсэн сургууль нь ямар одоо бүтцтэй юм бэ? Кампус байхгүй. За сургууль явахдаа бол 6 хотод явагдаг. Сан Франциско, Берлин, Буэнос Айрес, Сеул, Хайдарабад, Лондон. За энэ сургууль энэ 6 хотод бол Минерва сургуулийн оюутны байрууд байдаг. Өөр юм байхгүй. За ингээд бол нэг семестр нэг хотод өдрөд сургуультай явагдаг. За сургуулийн хэлбэр нь онлайн сургууль. Ядуу бадарч ажиллаж ярьжсэн. Одоо энэ бол Active Learning Forum боёо. Энэ платформдоор сургалтаа явуулдаг. За энэ Минервад суралцахд бол нийтдээ бол төлбөр нь бол 28,000 доллар. Princeton X сургуулийн төлбөр бол жилдээ бол 68,000 доллар, 64,000 доллар байдаг. За ингээд Минервагийн сургуулийн бол нэг зорилго нь бол элит сургуулийг хямдхнаар олон нийтэд олох нэг зорилт тавьсан байсан. За ингээд бол сургуулийн төлбөрийг бол 28,000 доллар болж чадсан байна. За энэ сургууль бол бас тодорхой хэмжээний бол бас тэтгэл өгдөг. За ингээд бол энэ 6 сургуулаар ингээд явахд бол нэг оюутнд бол жилдээ 20,000 доллар шаардлагатай байна гэсэн юм одоо юу гарч ирсэн байна. За түрүүн бол энэ сургууль чанар ихтэй бол мэдсэн. Онлайн сургууль боёо өнө нэгтэй сургууль маань бол яг хөөрөөр бол аль болох бол олон нийтдээ хамрах ёстой. За ингээд бол Америк их дээд сургуулиудын одоо жишээ нь Stanford гэсэн сургууль жишээ дээр хамт бол нийт сурагчдын 93% нь бол Америкийн сурагчд бол сурдаг байх. За Минервад бол яаж ингэж таар бол 40 улсын 78% одоо хувь нь бол одоо энэ гадаад байгаа. За энэ дээр бол нэг асуулт гарч ирнэ. За яаж энэ хэлсэлтэд авах юм бэ гэж. Энэ хэлсэлтийн асуулт дээр бол орон болон өөрийн хэлсэлтийн шалгалтууд байна. Тэгэхээр бол Минерва бол яг өөрсдөө онлайн хэлсэлтэд явуулаад тэгээд эсэлтэд бол шууд камер дээр явуулдаг. Өөрөөр хэлэх юм бол Минервагийн нэг тавчгаа зорилт нь бол тэр Минервас ууд олцож байгаа бүх төрлийн хормоос мэрэгчлэн усууд асуудыг бэлдэж өгөхгүй. Мэрэгчлэн усуудын зөвлөгөө бүгд үнэхээр тэр бүгд өөрөө суралцах чадвартай байх гэдэг нь бол шалгаж ингэж бол юм онлайн сургалтанд орох хэрэгтэй. Багнай мэдэж. За ингээд нэг анги нь бол ойролцоогоор 19 2-т. За
За ингээд энэ 19 оройт нь бол яаж сурч байгаа гэдэг нь бол ака би хэлж байна. Нэг хотод нэг оюутан очих юм. Оюутны байрах. За ингээд бол оюутны байрт тоглох 2 байр ордог. 4 байр нь нэглээд нэг одоо discussion group нэг багддаг. Ингээд бол яг хөөт хичээл нь онлайнаар явагдаад ингээд бол 4 хүн бол хоорондоо харьцаад өрөнд орох нь 2 харьцаад ингээд дараад нь бол ангиар ингээд хилцүүлэг явах таар бол 19 хүн хоорондоо хилцүүлэг хийгээд би нээс суулцах. Багшны нэг онлайн харьцаа зааж байгаа. Дээр нь оюун маань хоорондоо discussion хийгээд ингээд бол бас суулцах явцтай байдаг. За энэ нь бол бид нар ярьдаг active learning forum гэдэг бол энэ л бол явагдаж байгаа. За дээр нь бол яг хөөтэй нөгөө бизнесний өөрөө явж байгаа юм даа нэг сонсон нэг зүйл нь бол өөрөө дараа нь гартаж хийсэн нь мэдлэг юм бол надаа мэдлэг болж бүтэлт юм байна гэж эргэж болох өөрөө ойлгосон байна. Тэр нь бол надад багшийн санааг нь бол гарч ирсэн тийм ээ. Хүнд хичээл заах юм бол тэр мэдлэг 80 хонд болж байна гэж. Тэгэхээр энэ бол тэр нөгөө амт гарч ирсэн юм. Бизнес нь бол амжилт дээр үүсэж учраас ингэж болоод явж байгаа юм. Дэлхийгээр ажиллах. За дээр нь бол хэрэв үнэхээр та гадаад хэл сурах гэж байвал гадаад хэлний курс сураад бол та хязгаарч сурахгүй байна гэдэг нь маш их ойлгосон. За ингэж бол хамгийн амархан гадаад хэл сурах бол хэлийг тэр хэлээр ярьдаг. Тэр хэлийн соёлыг тэгж тэр усанд дарджиж гадаад хэлийг сурах юм байна гэж. Ингээд бол яг хөөтөр бол энэ усанд бол Ерөнхийдөө очиж ямар айл сурах юм бэ? Буэнос Айрес очиж юу яах вэ? Португалид сурах юм байна. Сөүл очиж Сонгос сурах юм байна. Хайдарабад очиж Удаагаар явах. Хиндрэл сурах гэв. Ингээд бол яах вэ гэдэг нь энэ хотуудаар биш айлуулдаг. За дээр нь бол энэ айлах бол зүгээр юм хотод очиж тэр хэл сурахаас гадна тэр амьдралд тэр усуу тодорхой хэмжээний асуудал шийдэж чадна. Ингээд тэр асуудал шийдэхэд бол би энэ амьдралд сурвай болоход бол би яаж юм сурах юм бэ? Сурсан мэдлэг яаж хэрэгжүүлэх юм бэ гэсэн давхар удаа амьдралын сургалт болно гэж хамт яваа байх юм. За дараач. За ингээд сургалтын хөтөлбөр нь бол энэ бол бизнесийн тасныг зөвлөгөө. За ингээд бол сургалтын хөтөлбөр нь бол эхний жилд бол оюутнууд бол гол сурах зүйл нь бол сэтгэх бай буюу креатив сэнгийн бол сурах шаардлагатай. За хоёртон бол яг хөтөлбөр бол сурах арга зүй, судлах арга зүй энэ удаа юм За 2 дахь жилдээ бол 2000 он бол нэг 5 чиглэлдээс нэг нь бол сонгож аваад ингээд бол телевиз яах гэдэг нь арт хүмүүс гэдэг юм байна. За 3 дахь жилдээ бол нэг 5 сонгосон дундаас нэг сэдвийг нарийнчлан сонгож тэрэн дээр болоод яах гэдэг нь мэрэж төлөвлөлтийн энэ сургалтанд болох үрээ гэж явагдаж байна. За ингээд 4 дахь жилдээ бол энэ сурсан одоо natural science-д сурсан болвол natural science-ийн одоо доор мөнгөх та биохим гэдэг нь генетик гэдэг юм уу хүнсний химчиг гэдэг нь авсан учраас одоо дөрөвч жилдээ бол ямар нэгэн асуудлыг шийдвэрлэх бизнес төлөвлөгөө боловсруулж ер нь бичиж ингээд болоос бинар мөний сургалтыг боловсруулж төгсөсөн. За ингээд бол яг хөтлөг нь компьютер энэ дээр ном багсан байна. 2000 буцаад байна. High education is a digital age гэдэг. За энэ бол тэр бол бас бидний одоо энэ Дэлхийн алдам бол шинэ ирмэг ирж байна. Ажилтрын дурдвар хүсэл ирж байна. Өөрөөр хэлбэл ажилтрын дурдвар бас бидний гэдэг нь бол бид нийгмийн хөгжлийн 5 дахь ирмэг ирж байна гэж яригдж байна. Тэгвэл энэ 5 дахь ирмэгэд манай залуучууд яаж амжилтрах вэ? Яаж ирэх сурах вэ гэдэг энэ хандлага бол дэлхийд маш хүчтэй явагдаж байна. Энийг өнөөдөр бид хэрэггүй бол хоцрох гэх мэт дэлхийн амжилтад хоцрох ажил гарч байна гэдэг нь маш сайн хэрэгтэй. За тэгэхээр бол энэ асуудал бол ийм номдор бол үнэтэй хэрэггүй байдлаар бол гарч ирсэн байна. За ингэж байна шээ. За ингэж миний баг сургуулийн өнөөдөр 11 онд болоос эсэлтэд аваад ингэ явсан. За ингэж энэ сургуулийн болоо эсэлт нь бол яаж явагдсан бэ гэж харах хэрэгтэй. 14 онд бол 2460 эсэлж ирсэн. 61 зарисан байна. Энэ нь бол нийтдээ бол 2.8% эсэлж чадсан. За ингэж бол ингээд 10 оны эсэлт нь 16,000 эсэгч болоо ороод 360,000 хүнийг авахд бол 1.9% буурсан байна. Ингээд бол минерал орох хүсэлтэй хүмүүсийн тоо ямар байх тарах хурдан нэмэгдсэн бэ гэдэг нь эндээс гарч байна. Энэ мандын ясны дээр бол элит эсэж бол болж байна гэдэг нь харагдж байна. За энэ дээр хамлах юм бол одоо дэлхийн тэргүүлэх буюу
оронг өрсний лиг гэж үүдэг. За энэ оронг өрсний лигийн цогцолтууд бол Браун экспол, Гарвард экспол, Йейл экспол, Колумби экспол, Карнелли экспол, Принстон экспол гэдэг. Энэ экспол бол яг оронг өрсний лиг болдог. За ингээд оронг юуны ортой бол тэр 16-ны хэсэгчтэй харьцуулахад бол 39,000 мөнгө мандсан байна. Ингээд бол энэний бол яг 5.2% энэ оронг лигийнх нь бол авсан байна. За ингээд аваад үзэх юм бол өнөөдөр Минервагийн нэг оронг тон дээр 52 мөнгө олцчихжээ. А энэ одоо дэлхийн одоо шинэ нэг суул болсон гэсэн газрууд дээр бол нэг оронг тон дээр 19 өсөлтөж байна гэсэн үг. За энэ маань бол нэг оронг тон дээр ямар их одоо дэлхийн тарифын бол эрдэнэ хэрэгцээтэй болж байгаа гэсэн үг. За нөгөө талаар бол сонгодог их сургууль маань бол анх одоо 16,000 гэж хэлдэг бол нийт хүн амын 1% боловсрол олох газар гэсэн. 1% тийм тооцоотой бол университет гэж гарч ирсэн. Өнөөдөр манай Монгол улсад бол университет гэдэг нь бол хэдэн хувийн гэдэг боловсрол олоход юм зэрэг байна. Өөртөө яаж явах вэ гэвэл чамаар юм уу гэдэг нь бас ирж байгаа бодох юм цаг ирж байна гэдэг бас энэ төр бодох хэрэгтэй байна. За ингээд бол энэ Минерва экспорт өнөөдөр бол онлайн сургалтыг бол хамгийн боломжтой а тэгээд эдийн боловсролыг нийтэд олох чиглэл рүү явж байгаа стартап экспорт байна гэдэг юм. Нэрэн за ингээд цаашнаа. За энэ бол нэг хоёр слайдтайсан байгаа. За ингээд миний түр ярьж ирсэн. Нөгөө хичээл явагдаж байгаа. Ингээд дээр нь бол нөгөө нэг ангийн бүгдүүд ингээд гараад ирсэн. За ингээд бол энэ чинь үнэн хоёр дунд нь харьцаад явж байгаа. За ингээд бол бид харьцаж байхдаа хоёр дунд нь байнга шалгалтанд бид нэгс асуулт байна. Ягаад гэвэл тэр хоёр дунд багштайгаар харьцаж явж байхад тэр хоёрыг усад хоёр дунд нь харьцаж хагаад тэгээд тэр хоёрыг буруу хариулах юм уу? Эсвэл тэр одоо хоёр дунд нь тодорхой хэмжээний үгийн хэрэггүй гэсэн юм бол шууд тэр асуутыг өөр хүмүүст аваад ингээд явж байгаа. Тэр хүмүүсийг нөгөө хүмүүсийн шалгалт гэж юм шиг болоод ингээд явж байгаа учраас бол аймгийн одоо хичээл хийж байгаа. Хичээл хийгээд багцтай харьцуулах юм дээрс шалгалтын процесс үүсэх үүд архинд нь ууц гэж хэлдэг. Ийм их удаа жишээтэй байна. За энэ бол хоёрт хичээл хийж байгаа байлаа. Илүү юм байна. За дараагийнх нь мартер. За энэ мартер бол одоо багш нь хоёр мандалгаа харьцааг явах тулд юм юм байна. Хэлбэртэйгээр энэ хичээл нь болов уу явагдаж байна. За дээр нь бол бас тодорхой хэмжээгээр оюутан шалгалтаа өгөх явах тул бол тайлбарны мэдлэг нь хаангийнх нь хамт олон бас мэдлэг өгөх юм болцод бас явагдаж байна. За ингээд гарч. За ингээд энээр байх цогтой аваад үзэхдээ бол дэлхий дээр бол боловсролын системийг бол статик динамик гэж нэг хуваах юм байна. Өөрөөр хэлбэл маш хөдөлгөөнтэй боловсролын систем. А нөгөө нь бол одоо хөдөлгөөн багтай классик. За ингээд аваад үзэх юм бол өнөөдөр Минерва бол дэлхий дээр бол сургалтын систем хамгийн динамик бид боловсруулалтын систем юм. Тэгвэл бидний одоо өнөөдөр хүртэл бид хэрэгжүүлж байгаа юм бол мэрэгсэл төрсний боловсрол болдог текстээр ажилт классик асуудаг. За энэ нь бол би бол яг хөхтөр бол бижийн хооронд оролцоод хэлэхдээ бол энэ хятад энэ төр бол төгтөн шинжилгээ хийсэн байсан юм. Би бол энэ төрс авсан байгаа. За ингээд бол хятад урдаа гэдэг 59 хуулд өнөөдөр үйл энэ чиглэл дээр юу ч байна гэсэн төрөлд болсон. За хоёрдын дан боловсруулалтыг бол яг хөхтөр бол өгж байгаа хэмжээгээр бол мэрэгсэл төвшний мэдлэг олгох ерөнхий мэдлэг тал руу хандах систем байна гэсэн одоо болж байгаа юм аа гэж. За ингээд бол эндээс аваад үзэхэд бол Минерва нь бол хамгийн динамик боловсруулалтын одоо өгж байгаа мэрэгсэл төвшин бол нэлээд ерөнхий тал руу хандах процесс байна. За классик экспорт нь бол яг хөхтөр бол хамгийн одоо юу байна? Хөдөлгөөн багтай. За тэгсэн хүртэл мэрэгсэлийн төвшинд бол одоо хамгийн өдр бол тэнд одоо дэлхийн хөгжлийн чиглэл юм жина гэж. За энэ бол хэдийн одоо боловсруулалтын систем бол сүүлийн одоо 20-аас хойш 18 онд бол ерөнхий болон динамик тал руу хөрвүүлчихэд явсан. За ингээд бол хэдийн боловсруулалтын систем бол өнөөдөр иймэрхүү өнөөгийн байдлаар хэлэнд үйд гэж үздэг. За либерал арт өнөөдөр манай Монгол Улсын сургууль дээр бол хоёр сургууль нэр сургуультай явуулаад ирж байгаа. За либерал арт нь бол статик динамик гэсний хамжууд бол нэг байх нэ гэж үзэж байна. За тэгвэл хятадууд бол яг хэвээр 2050 он гэхэд энэ тагийн сургуулаа ерөнцөд төвшин энд очих ёстой гэсэн үг өгч байна. За энэ ерөнцөд төвшин яг энэ тавьж байгаа гэдэг нь маань
хятадын өөрийн хөгжлөс нь дээд цог төсөж гарч иж байгаа боловсруучтай тавигдж байгаа шаардлагасаа энэ юг бол гаргаж ирсэн байна. Өөрөөр хэлэх юм бол ерөнхий мэрэгсэн боловсруулалтын энэ хавьд бид нар бол хөтөлбөр боловсруулах хэрэгтэй байна. А сургалтын хэлбэр нь бол аль болохоор динамик талбар явах буюу онлайн хичээлийн open тийм ээ education талбар явах хэрэгтэй байна гэсэн юм одоо хөгжлөв. Зорилго бол тавиад ингээд бол хөгжиж байна. За гэхдээ бол өнөөдөр бас бид нэр бол Монгол улсын бид боловсруулалтын систем динамик статик бэрхшээл чиглэлээс хашина яаж хөгжих вэ гэдэг талаар бол бид нар бол өнөөдөр хэлэлцүүлдэг бас яаж бий юмсаа бас ямар байдлаар хадгалж цаашаа хөгжих вэ гэдэг энэ бол бид нарыг ярилцах хэрэгтэй болов гэсэн үг. За ингээд бол ерөнхийдөө бол энэ бол технологи хөгжүүлж байгаа юм байна. PC, интернет, сошиал медиа платформ гэж хөгжүүлж байгаа бай. Бид нар өнөөдөр бол энэ хэмжээг хайх явж байна. За ингээд бол ерөөсөө нэг жилийн дараа бол яг хөгтөр бол квантум компьютинг, блокчейн тийм байгаа ухаан ингээд бол хөгжөөд ирэхнэ. За энэ үед бол бид нар ямар боловсон хүчинтэй харьцах нь ямар эдийн засгийн бид нар өсөлтөж одоо шаардлагатай болно гэдэг асуудал гарч ирж байна. Тийм учраас бол бид нар хөгжлийн маш нэмцэг юм одоо чигтэй бид нар бүгдээр ирж байна гэдэг хэрэгтэй дэд боловсруулалтын системд оглохтой, оглочтой зам гаргах энэ талбараа бид болох болохгүй бас цааш тийм ээ гэдэг нь бид хэлж байна.